Бослогийн хуулийг бид үндсэндээ бас үлийн 2 жил хэлцэж ирлээ. Би өөр одоо ажлын хэсгийн гишүүнээр нь ажиллаа. За зарим нэг бослогийн хуулийн одоо ахлах чарны явж байна. Яг энэ дөр нэг юм хэлэх юм аа. Бид нар бол Алсын араа 25 гээд хуулийг баталсан. Алсын араа 25-ын салшгүй хэсгэн тусгалын хууль шүү. Ягаад энэ чинь гэхээр бид нар ямар хэмжээний үйлдэл барих юм, хаана уурах их ямар ли зөвс үйлчлэх юм. Эний чинь салшгүй хэсэг нь хүний нөөцийн асуудал байхгүй. Бид нар одоо жил болгон боловсролын салбарын хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлээд ирж байгаа. Төсөвчс одоо уу тавигддаг болсон. Энэ олон улсын төвшин хэмжээнд тавигдж байгаа 15% дүүцэж байгаа. Тэгээд тэр их хэмжээний мөнгийг зарцуулаад тэгээд тэрнээс гарах бүтээгдэхүүн ямар бүтээгдэхүүн байх вэ? Ямар хүний нөөц тэрнээс бэлдэж ирэх үү гэдгийг л өнөөдөр нэг зангилаатай нэрчэл одоо ингээд хэлцээ суулжил байна л да. Хөтөлбөрт оруулнаа гэж одоо манай сайт ярьж байна, яам ярьж байна. Болно. Гэхдээ өнөөдөр манай мэдээлэл технологийн хөтөлбөр сурах бичиг бол 95-аас 2000 оны хооронд бичигдсэн сурах бичиг ажиллаж явж байгаа. Тэгэхээр хөтөлбөрт оруулна гэдэг асуудал бол тийм онц ач холбогдолгүй л гэдэг юм даа. Хоцорч явж идэг л гэдэг юм хэлэх гэдэг. Тэр бид нар энэ хуульд оруулчих хэрэгтэй. Энэ англи хэлний асуудлыг. Тэгжиж тэрэн дээр чинь бид нар төсвөө тавина. Гадаадын зээл тусламжаар шаарлахдаа бол багш нараа бэлдэнэ. Хөтөлбөрөө бэлдэнэ. Ингэж явахгүй бол хөтөлбөрийг бэлдэнэ гэсэн байдлаар өнө хідэн жил явж чадна. Өнөөдөр усын хурал дээр ирчээд англиний асуудлыг шийдэж чадахгүй байгаа. Байдал сайд шийдэж чадах юм уу гэдэг л асуудал байна. Хар арчхны асуудал ярьж байна. Би өөрөө олон улсын арилцааны мэрэгжилтэн хүн байхгүй юу? Одоо миний анхны мэрэгжил бол гадаад арилцааны мэрэгжилт. Хар арчхны бодлого чинь шал өөр юм байдаг шүү. Үндэсний чин тусгаар тогтнолын гол зарчим уу тэр хар арчхны бодлого гэж явдیں۔ Тэр шиг гарч ирээ попддаг асуудал биш байхгүй юу? Англи хэлтэй байснаар бид нар ямар үр дүнтэй байхад бүгд нэ маш сайн мэдж байгаа. Тэрнийг англи хэлтэй гагнуурчин, монгол хэлтэй гагнуурчин хоёрын цалингийн үнэлэмж ямар байдаг вэ? Тэр англи хэлтэй таксины жолооч, машины жолооч, англи хэлгүй жолоочийн цалингийн үнэлэмж ямар байдаг вэ? Бид нар өнөөдөр монгол хүний үн цэнийн асуудлыг ярьж хийж зүгээр нэг байдаг хүлийн заалтыг ярилцаж байгаа юм шиг ярилцаад байгаа байхгүй юу? Харин хар хайрцгийн бодлого гэж ярьж бол энэ заалтыг нь оруулаад төлөө төм царилж байгаа оруулаад бид нэг батлаад явуулах ёстой шүү. Яг магадгүй зарим гишүүдийн хооронд үйл ойлголт гарсан байж магадгүй юм шиг ажлын хэсгээс гараад байнга оронд орж ирэхэд. Өнөөдөр яг энэ дээр бид төлөө төм царилж байгаа дуус их орныхын төлөө хар хайрцгийн бодлогын төлөө энийг бид нар батлаад явуулах ёстой юм шиг. Баярлалаа. За, гавыг гавыг гишүүн бол бас төслийг дэмжиж өгөллөө.